Ва. Би найзуудтайгаа уулзч идэрий за. Энэ хөө. Наашрач. Ясаа. Зүгээр үү та? Зүгээрээ. Аа өнөөдөр эмээгийнхэн тухай жоохон бодоод. Аа зэрэгт байхдаа хоёр чудаа чөлөөгөр шагнуулаад эмээ дээр нь очиж золгохоор нутгаа сорин явж ийл. Дахиад тагарах юм бол энэ бит хоёрыг биш, бит хоёр энийг авч явах хэрэг гарна шүү дээ. Оо ахын холдохгүй. Энэ хөөгдлөө эрт өнөөний ферм морсоо тайл атхаж явна. Аа за. За, та хэдэн мань яс их эртэлж явах юм бэ? Чөлөөний хугацаа дууссан. Өнөөдөр ангидэр байхгүй болохгүй шүү дээ. Аа зөв зөв зөв. За, тэгээ юм уу ээж дээр хэд тончаад босч явна уу? Ичих нь би сайн биз дээ. Сайн. Болж дээ зайлвал. Мөн ичинч мөн ч их ядарсан да зайлвал.
Харин хүүгээ хараад сэрэгчдэг хүү юм аа. Энэ замын талаар ээж чинь чамтай юм яриагүй юу? Яриагүй. Тэгнэ. Тэрч барахтай бол дурсахгүй юм л дээ. Өнгөрсөн жил чамаг ирээд буцсанаас хойш энэ нутагт ихэн болсон доохо. Та хэдийг ахад ирэх бол машин тэрэг нэвдрэх вэ? Машиныхан дугуй хагарах вэ гэж санаан зовхтой хөрхий. Өвлийн хөтөн. Зуны халуунагч ажирахгүй. Өглөө ороч анзаарлаггүй. Энэ замын бүх чулууг мөөж чинь ганцаараа л төвж дуусгасан шүү дээ. Чулуу төвсөө. Тэгсээ. Хороогоор нэвдэж хоосноороо нэг өвдсөн ч гэсэн. Энэ нутгийн бүх чулуу ганцаараа төв дуусгасан даа зайлал. Энэ нутгийн хүмүүс бүгдээрээ хориод хориод дийлээгүй. Үрээ гэсэн их хүний сэтгэлийг хэнч хорж дийлдэг юм билээ дээ. Заан гисгээд ахна бууй да. Энэ зам болвол ичигчэн засах зам шүү дээ. Заан Энэ зэмдөө сайн яваа. За, сайн сууж гараа. За, үстэй. Жилээс жил урлам дордох ээжгээ харсаар байж. Дээ бодорой гэд ганц л чдэг.
Заа мөнх. Мөнхийн анзд төрөх Тэнгэрийн зам. Энэ л замыг их бурхан минь нүгэл төвхтүүд бидний хэдлөө засч гэж байгаа шүү дээ. Тийм ээ аваа. Хүүн ойлгосон. Ганцхан хүүхдийнхээ нутаг буцах замыг засч өхийн төлөө эмээ минь тэгж зүдэрсэн байхад тэр олон хүүхдийнхээ Тэнгэрийн орон буцах замыг цэцгэн зам болгон засч өгч байгаа. Тэнгэр их хийхээ хайрыг одоо л ойлгож байна.